босон гэсэ гараахан бэ ямар гөргөө хүм бэ хоёулаа танилцээ харин тухай ярилцээ тэр чамаг танихгүй үгүй тэг хүмүүс бинийг таньхгүй байж байгаа бинэ таньдаг ертөнцийн зам бас тэгээд биндэ дуудаж нэг нэ хайтаж амьдж байж болом тэгихтэй чихэн дүнний шудраг хайр хорвоод байдаг гэж юу хайр байр гэж юу түүнийг би үзэгвэ харин тэр чамаг гараа бүгд сонон болчихлоо өдрийн бод шинэ зүтгэж хүмүүс яадаг хүн дээр үзүү хэрнэ дээр тэр чимшиг хайгуул шившиг гэж тэнэг хүмүүс яадаг да өдрөөглөө гатлах хэмээн өчүүн дээр дэвтэж яан сайхан тэнцэн минь хомор түүнээс сэтгэл надад тямар байдаг зүхэн бохон байдаг мэддэг ба хайр байр гэж юу хайр байр гэж юу хайр байдаг болов надад цааш нэг зүйл санаа дуулаа хайр байдаг гэж юу хайр байдаг гэж юу дахин дахин хамаа байхын гарын болов хайр байдаг гэж юу хайр байдаг болов үнэ сэтгэлээ дуулж байна чамдаа хайр байдаг гэж юу хайр байдаг гэж юу Хайрын тухай нүхтвийн дамаар ярьдаг байсан Асуғы жардаг ондай амсад ямар гоо юм бэ Хайрын дадаа шатлах чархалч байна Миний зүрх хэнэ тарих Хамдаа байхад намаг ялхад Чимэн энэ гэд хэмсэж бартахгүй Чамаас ам чанахгүй Им тэмээл дудудуд түүрэг чамаас гэсэнгүй Айжуудын байхад адад хангалтай Хайр гэж байдаг юм бэ Хайрын хүн өрмэн чи нэгэн сойлон бэ Одоо тэнгэр түсээ Сайхан ороо модон доор бидэн хоёр одото Элцэн байсан сасан бүхэн бэлэг хэмжиг Мочид хацал хоног YouTube-гүй Харин дэгдэл ява ивэ гимэр хачин Зивун авар байдал чамаас гарн намаг зовоон Хайт мэн нада ягаа тэнгэж хату хүту хандад Вэж имэн намага хайдаж яваагүй гэж ү Хадун дуда хайчин ингээд алаг болоо гэж ү Хайр байдаг гэж ү Хайр байдаг болоо Надо цааш нэгэн зүйлэн санаа дуулаа Хайр байдаг гэж ү Хайр байдаг гэж ү Дахин дахин хамаа байхан гарин болоо Хайр байдаг гэж ү Хайр байдаг болоо Хайр байдаг гэж үү, хайр байдаг болов, надад цааш нэгэн зүйл санаа